За сайн байцгаана уу сонсогчдоо. Манай Wheel of Fortune podcast-ийн эпизод 25 та бүхэндээ хүргэх бэлэн боллоо. За тэгэхээр энэ дугаар дээрээс эхлэн мандалт орд маань ер нь талдаа орж байна. Тэгэхээр ер нь бол бидэнд Libra Rising дуусчих юм бол үл цаана 6 мандалт орд үлдэж байна гэсэн үг. Тэгэхээр бас мандалтууд маань талдаа орсонд баяр хүргэе. За тэгээд уламжлалын хөдөлгөөр зэрэг Norman Scorpio буюу хилэнцэн ордон дээр байна. Сарман болохоор зэрэг Pisces буюу Sweet Pisces. Засны ордон дээр байна. Мичүүн Сингапур Pisces. Ascendant нь болохоор зэрэг хоньны ордон дээр байна. Тэгэхээр маш их жоох хугацаанд биш үү. Тэгэхээр хурдан энэ иш хүчийг ашиглаад энэ эпизодыг дуусгацгаая. За жинлүүрийн ордны мандалтаа гэж Libra Rising хүмүүс ер нь бол маш түгээмэл байдаг. Манай Монголд ч гэсэн ерөнхийдөө Аз ч гэсэн Libra Rising хүмүүс түгээмэл гэж тооцогддог. За тэгээд жинлүүрийн ордны мандалтын алдартай хүмүүсийг дурдах юм бол Beyoncé, Britney Spears, Venus Williams, Jennifer Aniston, Frank Sinatra, Yoko Ono, Eric Fromm, тэгээд Adolf Hitler. Гитлер үү? Сонирхолтой. За ингээд жинлүүрийн ордны мандалтынхаа ерөнхий шин чанар руу бид хоёр орцгоё. За жинлүүрийн ордны хүмүүс нь болохоор зэрэг маш тайван, сэтгэл хөдлөл багтай, хүнлэг, ийдэг хүмүүс байдаг. Тэгээд эргэн тойрныхоо зүйлсийг болон хүмүүсийг ажиглах дуртай, ямар нэгэн зүйл нохцтой орооцолтойг хүсдэггүй буюу одоо ямар нэгэн тийм маргаан гарч ивэл, зодоон гарч ивэл, тиймэрхүү зүйл болж ивэл ерөөдөө холоор явахыг ер нь бол хүсдэг. Яг тэр нь ч гэсэн ер нь бол зүгэлдөө. Инх тайванч хүмүүс гэдгээр ер нь л алдартай. Альва одоо маргаан юунаас ихвчлэн зогтдаг эсвэл одоо хоёр хүн хэрэлдэж байгаа гэхэд аль алийнхыг нь болиулаад ив нэрэмтлийг олохыг оролдуулдаг. Тиймэрхүү хүмүүс байдаг. Тэгээд энэс бас үүдээд хүмүүс liberalizing хүмүүсийг бас people pleaser буюу хитрхи хүнд ингээд сайхан хандаад байгаа юм шиг хоёр хүмүүс ингээд хэрэлдэж байхад яг дундуур нь ингээд хоёулангийн ингээд чи ингээд ингээд хоёр талаас нь ингээд үзээд ахаар хүмүүсээс ямар ингээд хуурамч юм бэ гэж боддог тохиолдол амар их байдаг. Тэгээд justice for liberalizing тэр хүмүүс чинь нийгэмдээ ойр орчиндөө найзууд дундаа ив нэрэмтэлтэй байхыг л хүсдэг хүмүүс шүү. Тийг бас ойлгох хэрэгтэй. Ойлгохоор. Тэгээд ерөнхийдөө бол өөрийнхөө эгог амирх давамдуулж чаддаг. Тэгээд эгогоо маш өндөр эготой байсан ч гэсэн тэрийгэ багсгаад гээд амар урт санаа аваад өөрийнхөө буруу хүлээгээд хүнтэй бас харилцаж чаддаг. Хүмүүстэй харилцаа бол ер нь маш сайн гэж хэлж болно. Ерөнхийдөө энэ яг хосын харилцаанд амар их чухал шүү дээ. Одоо хосын харилцааны хувьд нөгөө хүндээ хитрхи хайртаж гэсэн өөрийнх нь эго хитрхи их өндөр байгаад байгаа болохоор өөрийнхөө буруу хүлээж чаддаггүй. Тэгээд тэрнээс болоод харилцаа нэг улам хүүтэн болох хүндрээд идэг тийм одоо хүмүүс бас байдаг. Тэгээд liberalizing хүмүүс нь болохоор зэрэг атстай нэг иймэрхүү хүмүүс биш. Тэгээд тийм ч болохоор хүнтэй сайн харилцаж чаддаг. Нөгөө хүнийхээ ер нь арга ив талыг заавал өөрийнхөө эрх ашигыг гэхээс илүү нөгөө хүнийхээ эрх ашигыг бас бодож чаддаг. Тэгээд тэрийг ингээд тэнцвэрзүүлж чаддагаар айгу мундаг гэж хэлж болно. Тэр сайн талуудын нэг нь. Тэгээд загас бол ерөөхдөө баг нөгөө хүнийгээ 100% үзчих واخгүй юу? Тэнгүүд Aries Rising болохоор зэрэг өөрийгөө 100% үзчих واخгүй юу? Харин Libra болохоор зэрэг яг 50 болон 50. Хизээч 51 49 ч юм болохгүй гэсэн. Ер нь бол тэр нь амар сайн, маш сайн тал. Libra Rising-ууд маань өөрийнхөө үг үйлдэл бүрийг ерөөхдөө хянаж байдаг. Хүчлэн царайлаг хүмүүс байдаг гэж хэлж болно. Яагаад гэвэл одоо Ascendant чинь хүний гадаад төрхийг илэрхийлдэг шүү дээ. Царайлаг төрхтэй ийм тэгш химтэй нүүр царайтай гэж ер нь бол хэлэгдэг. Яагаад гэвэл сугар гар юм илүү. За тэгээд мөн бие маш зөв авч явдаг. Яагаад гэвэл Libra ч өөрөө маш дипломатик орд байдаг учраас. Тэгэл нэг юм гялтгансан, гялалтсан нэг юм алмат шиг л байдаг гэсэн үг л дээ. Тэгээд тийм болохоор хүмүүс ингээд вау гэл. Тэгэж хүмүүс шиг хардаг. Тэг хүмүүс ерөөдөө Libra Rising хүмүүсийн хажууд байх дуртай. Хажууд нь маш ингээд ойрхон байх дуртай зөв.
хүмүүс liberal rising хүмүүсийг мэдэх дуртай. Гэхдээ хамгийн гол нь liberal rising хүмүүс бас тиймч амар ингээд татан болчихдаг хүмүүстэй. Агарын ордын шинжээсээ шалтгаалаад. Ер нь хүмүүстэй харилцах чадвар маш өндөр учраас энэ нь бусдын сэтгэлийг маш их татчихад. Ер нь бол заяо хүн чинь яг өөрөө харилцан ярилцж ийж бас ойлгогдож ийж маш жаргалтай байдаг шүү дээ. Тэгээд тэгж чадахгүй тийм мэдрэмж авч чадахгүй хүмүүс зөндөө байлаа гэж бодоход liberal rising хүн бүгднгийнх нь ингээд бодлыг ингээд сонсоод ойлгоод ярилцаж чаддаг болохоор тэр хүмүүс яг вау ингээд үлгцэн эсвэл ингээд өөрийг нь ойлгож байгаа юм шиг мэдрэмж үнлээд сонсогдсон гэдэг. Тийм. Тэгээд тэрнээсээ үүдээд маш сэтгэл татан болоод тий нөгөө хүндээ жоохон татагдаа нөгөө хүмүүс чинь liberal rising хүмүүс жоохон татагдаад тэгэл ингээл татнасыг гэж бодохоор liberal rising хүмүүс no би зүгээр л найрсаг хүн шүү дээ. Яг үндэ чамдаа би сэтгэх нэггүй шүү дээ. Би зүгээр найрсаг хандж байгаа маань тэр хандж байгаа маань битийн сэтгэлтэй андуур гэдэг шиг тий. Яг нь liberal rising хүмүүсийг амар сэтгэг нөрхөн болгон тий ингээл гэл явж идэг хүмүүс гэж ойлгох нь олонтой боловч тийм биш юм аа гэдгийг ойлгох хэрэгтэй байдаг. Хүмүүс өөрсдөө ирэхэд ирээд идэм аа. Тийм. Яг liberal rising юм шиг л ирж байна л та. Тийм liberal rising. Ерөнхийдөө яг ингээд liberal rising хүмүүсийг өөрсдөө ингээд татагдаад хүмүүс юм. Яг л амар царайлаг ингээд гаднаас ингээд ялцж байгаа юм шиг харагдаж байна. Тэгээ маш ингээд нээлттэй нийтч болохоор тэг цагаалдаг. За тэгэхээр liberal rising хүмүүс маань ерөнхийдөө энэ дэлхийд те юм их тайван илүү хайдаг гэсэн. Бүр дэлхийн хувьд гэсэн үг шүү дээ. Зүгээр гэр бүлийн хувьд ч биш, найз нөхдийн хувьд ч биш, нийгмийн хувьд ч биш, бүр дэлхий гэж ярих харч бүр амар том. Тэгэхээр liberal rising хүмүүс маань магадгүй одоо дайныг маш үүсгэгчд байдаг. Энэ дайн болох ёсгүй бүх ус орон хоорондоо эвтэн нэртэй байх ёстой гэж боддог байж магадгүй. За тэгээд маш их өөдрөг сэтгэл татам одоо attractive гэсэн үг. За тэгээд соёлтой бөгөөд хин нэгний ямар нэгэн амар тайван байдлыг юус алдагдуулахыг хүсдэггүй. Одоо жинхэнэ саний хэсэг people pleasing гэдэг шиг нөгөө нь одоо яаж байгаа бол энэ хүнд ингээд ядраа болчих үү гэдэг талаас аяг бодож үздэг. Тийм. Гэтэ өөртөө бол ядраа удахаас бол хойш болдоггүй. Яагаад гэвэл өөртөө утсан ч хамаагүй нөгөө хүн гайгүй бол дэжгүй санагддаг. Тэр нь жоохон алдаа болдог гэж магадгүй. Тэгээд харилцааны үед болохоор зэрэг яг ихэвчлэн зарим хүмүүс яг ганцаараа ярьдэн шүү дээ тий. Би ингээд байна, би л ингээд байна гэл яриад идэв шүү дээ. Тэгээ одоо жишээлбэл хоёулаа ингэ ярьлаа гэж бодсон шүү дээ тий. Тэнгүүд би өөртөө байгаа ингэ хэцүү зүйлийг ярьлаа шүү дээ тий. Түмжи шууд тийм үү наа чинь ингэ надад ч гэсэн болсон. Би ингээд ингэсэн ингэ тэр үдийгээд ингээд хүмүүс байдэн шүү дээ тий. Тэгэхээр ерөөдөө liberal rising хүмүүс тийм биш гэсэн. Хүндээ хэрэг ярьж ийн тэр шиг нь ярина. Хэрэг харилцаж ийн тэр шиг нь ярина. Хэрэг зүйл нөгөө хүн хэлж ийн тэр шиг нь хэлнэ гэсэн. Тэгэхээр нөгөө хүнтэй амар итгээд бүх ингэ нууцаа хэлэхэд liberal rising хүмүүс нууцаа бас хэлнэ. Яагаад гэвэл яг үнцэн ингэ тэнцэж штэ тийм бас тий. Энэ хүн надаа ингэ амар үнцэнтэй юм хэлчлээ. Тэгэхээр би энэ хүнд бас ингэ итгэлийг алдчихж байгаа шиг байж болохгүй. Би адилхан бас өөр хүнтэй юм ингэ хэлээд ингэ тэнцэж гинэ гэдэг утгаар ханддаг гэж магадгүй. Гэхдээ ерөөхдөө яг ингэж нууцаа хэлэх ч юм уу те нүнцэнтэй зүйлээ ингэж гадагшаага уудлах зэрэг нь маш ховор эсвэл бүр үнэхээр татны хүмүүстэй л тэгж байгаа. Тэгэхээр liberal rising хүмүүсийг үзэж байгаа те the crush marshall үзэж байгаа хүмүүс байх юм бол тэр liberal rising crush чинь чамаа 2-3 жилийн дараа ч юм мэдсэний дараа л арай нэг гайгүй татна гэж магадгүй. Тэрнээс яг анх уулзаад нэг аим шууд ингэ татна болол яг нийтж байна. Гэхдээ шууд татна болж чадахгүй. Ерөн сэтгэл хөдлөлийн хувьд ярьж байгаа шүү. Гэхдээ яг татна болно гэдэг нь магадгүй чи хэрвээ оюун ухааны харилцаа тий ингээд амар олон зүйл ярилцах дуртай. Гэхдээ зүгээр мэдрэмжээ илэрхийлэх дурггүй байх юм бол liberal rising хүмүүс маш зөв сонголт. Маш сайн найз болж чадна. Тийм болохоор тэгээд liberal rising-уудыг хайрлаарай. За тэгэхээр ер нь liberal rising-ууд маань хүмүүсийг ерөөхдөө чин сэтгэлээсээ хайрладаг. Тийм хүмүүс идгаа. Та одоо тийм магадгүй тийм liberal rising хүнтэй уулзахтаа ч бас үнийг бидэрч магадгүй. Тэгээд яг маш их юм extrovert гэж боддог хэрнээ яг үндэ тийм ч амар extrovert биш. Жохон introvert талтай. Extrovert. Тийм. Юм бас ambivert гэсэн үг. Яг
Яг нэг зарим үедээ extrovert болдог, зарим үедээ introvert болдог тийм л хүн гэсэн. Ерөнхийдөө liberal rising хүмүүс магадгүй хонь ч юм уу арслангийн ордны хүмүүс хажууд introvert гэж магадгүй тий. Харин эсэргээрээ Pisces ч юм уу Cancer rising хүмүүс хажууд extrovert болдог ч юм уу. Introvert-үүдийн хажууд extrovert болно. Бүр амар extrovert хүмүүс хажууд introvert нь болдог. Тийм хүмүүс гэсэн. Тэр бол мөн байна. Хүмүүстэй ерөөхдөө маш амархан уучраа олж чаддаг. Одоо арилжаа 8 гэх юм бол тий. Гэрээ хэлцээр дээр. Тий, Asian mom. Ааха. Asian mom л гэсэн. Одоо Аз зэгчүүд буюу Аз ээжүүд буюу тий. Энэ хэдийн гэхлээр 1000 юу лээ за 1000 гэхгүй за $1000 гэзээ. Гү би нати чинь $500 лав. Гэдэг шүү дээ. Үгүй энэ ингээд хямдралгүй байгаа. Үгүй би 500 лав. Ингээл эсвэл анхаа байлаа. Гэдэг чи юу бидгүй яарч исэн. Яг ингээд инксээр авдсан шүү дээ. Ер нь яг нэг тиймэрхүү. Эсвэл ингээд ямар нэгэн одоо ажил бүтээхээр болоо гэдэгхэн ярьсаар байгаа л тий. За найз ийсэн да гэл тий. Тэгж ярьсаар агаад ингээд за тэгээд гал шийдэг гаргуулдаг ч юм уу. Тиймэрдүү одоо хүмүүстэй арга хив оролцох тийм харилцаан дээр айгүй ур чадвартай. Тийм. Маш их ур чадвартай. Тэгээд олон нийтийн дунд нэг ямар тэгж яриад байхыг хүсдэггүй. Гэхдээ хүнтэй ганцаарчилж маш сайн ярьдаг. Арай олон нийтийн дунд яг ярьдаг хүн яг өөрөө хумхай ордоггүй тий. Aquarius rising хүмүүс. Харин Libra rising хүмүүс илүү ингэж ганцаарчилж ярьдаг. За тэгээд ихрийн орд ямар шүү байхыг ихрийн орд дээр сонсоорой. Тэрээ. За тэгээд маш их ингэж найдаж болох хитгэн найзуудтай байдаг. Тэрнээс маш их юм олон найзтай биш заяа. Танилуд бол байгаа. Гэхдээ найз бол маш цөөхөн байдаг. За яг магадгүй Libra rising хүмүүс маань тухайн харилцаж байгаа хүнийхээ яг тусгал нь болж болох бах. Хүн өөртөө яаж харилцсныг тэрийг нь буцаад нөгөөндөө ингэж толжиг ойлгодог юм уу тий. Тиймэрдүү. Энэ хүн надтай амар одоо чи надтай яаж харьцсан би чамтай тэгжил харьцсан гэдэг нэг тийм үг байдаг шүү дээ тий. Ерөөхдөө тиймэрдүү байдлаар хандах нь олонтой. Гэхдээ их хвчлэн ер нь бол найрсаг харьцахыг хичээдэг. Үнэхээр найрсаг харьцаад болохгүй бол бас тий зөвөн зангийн уцаагаад гаргана шүү дээ. Тэрнээс өөр арга байхгүй. За тийм байна. Тэгэд маш эрх тэгш байдлыг хүсдэг хүмүүс болохоор аливаа зүйлд шудраг бус байдлыг өөрсөө маш үл аашаан дураг өцдөг. Тийм байгаа. За энийгээ дагаад Libra rising хүмүүс нь ер нь улс төрийн ажил хийдэг байх магадлал ихтэй. Одоо сая ярьсан шиг Адольф Гитлер чинь Libra rising байсан. Владимир Путин чинь өөрөө нарны ордон жилүүрийн ордтой байдаг. Тэ? Тиймэрхүү олон төрлийн тийм улс төрчид болж жилүүрийн ийм одоо шинжтэй байх нь олонтой. За тэгээд ерөнхийдөө ямар ч зөрчилдөөнийг ер нь дипломат аргаар шийдэхийг хичээдэг гэсэн үг. Тэгэхээр аль алийнхын талыг нь ингээд борж үзээд аль алийнхын ашиг сонирхлыг нь харж үзээд дунд нь нэг хууль нь байдаг бол хуулиар нь шийдэе. Хилцээр нь байдаг бол хилцээрээр нь шийдэе. Тэгээд ашиг сонирхлын зөрчилдөөн байвал тэрийг нь хоёр талд нь тэнцвүүлэн одоо шийдэх магадлалаар эсвэл аль их хохирсон талыг нь бодож шийдэе гэдэг ч юм уу. Тиймэрхүү юм гаргах нь олонтой байдаг учраас улс төрд олцсон их байдаг. Тэгэд маш их юм хэцүү төвхтэй байдалд яг өөрийгөө авч гарах чадвар өмчтэй. Уснаас хуурай гардаг гэдэг л. Жохон муухай үг хэлчихлээ. Муухай л ахaltaа. Би яах вэ? Ерөөдөө яг чадвар штэ. Яг хэцүү зүйлд яг өөрийгөө аваа авчиж чадвартай. Тэгээд нэг их тийм яг ингээ ярьж байгаа нь тийм дотн биш юм шиг мөртлөө ийдэг байдаг. Энэ ойлгож байна үү? Ер нь бол нэг юм Америк хүмүүс шиг л гэсэн үг л дээ. Нэг тийм дотн биш. Тэгтээ амар ийдэг. За тэгээд ямар нэгэн тийм засах шаардлагатай зүйлсүүдийг энэ Libra rising хүмүүс дэлгэх юм бол маш татаа болж байна. Тийм байна уу? За тэгвэл тийм ойлголоо. Оо тэгдүү. За. Манай хөөрхөн Pisces-ууд маань болохоор зэрэг шууд ойлгоно. Ерөөдөө шүнжил хүлээж авч чаддаггүй болохоор бас имзэглэн. Харин Libra rising хүмүүс хүлээж авч чаддаг. Зүгээр шууд тэрийг энэ засахыг илүү үздэг хүмүүс байдаг. За тэгээд үнэхээр өөрт нь ингээд маш их юм хэрэгтэй зүйл байхад өөрийнхөө эрх ашгийг хамгаалж чаддаггүй. Тэр нь бас ингээд сул тал нь. Aries-ийн шин чанар дутдаг гэсэн үг. Дандаа орд болгонд ер нь эсрэг ордынхын шин чанар дутдаг шүү дээ. Aries чинь өөрөөхөд бол хангалттай бүр амар сайн тэмцэж чадах хүмүүс аахгүй. Тэнгүүд эсрэгээр Libra болохоор ингээд оо яана за би яах вэ гэж бодоод тэ тэгээ нөгөө хүмүүсийн эрх ашиг илүү дээр тавьдаг ч юм уу.
Тэнгүүдээ ямар нэг тийм зөрчилдөөн, маргалдаан гарна штэ тий. Тэнгүүд тэр үед шууд өөрөө буугаад өгдөг. Өөрийнх нь зөв байсан ч гэсэн. За уучлаарай. За тийм байсан. За чиний зөв. Гэл тэгнэ гэсэн үг. Тэгэхээр энийг ер нь бол засах хэрэгтэй. Яг ингэж маш их чин сэтгэлээсээ үнэнч хүн ухраас заяа. Өөртөө чин сэтгэлээсээ ханддаг. Үнэнч хүн ухраас бүх хүн бүр ингэж юм байгаасаа гэж маш их хүсдэг. Дааж энэ нь үргэлж юм байдаггүй. Бартаатай харуу юм да. Энэ нь л тийм. Шудраг бас харуу юм да. Тэ шудраг босгүй харуу байсан бол одоо сайхан л явах байсан баг. Тэгэд бас нэг амар тийм гинэн биш заяа. Тэгээд бас нэг амар тийм хашир бол биш. Гинэн хөөхөн гинэн заяа. Ер нь л цайлган талтай хүмүүс л тийм цайлган талтай. Тэгээд хаяа бас бодогдох юм байдаг л баг. Гэхдээ ер нь бол хүмүүст бас ашиглуулах магадлал маш өндөртэй. Өөрөө тэрийг бас мэддэг байж магадгүй. За энэ хүн намайг яг ингэчлээ дээ гэдгийг мэдсэн ч гэсэн тэгэл үгүй гэж хэлэхгүй за гэж өөрөө их ашиг бас ингэ бодож чадахгүй байгаа. Тэр нь энэ дээр гарч ирж байгаа байхгүй юу. За тэгээд бос хүмүүс яг өөрийг нь юу бодож байгаа бол юу гэж бодож байгаа бол гэж маш их өөрөө дотроо шаналж зовж боддог заяа. Хүмүүс таалагдах нь ерөөдөө энэ хүмүүс маш их чухал. Хүмүүсгүйгээд энэ хүн өөрийгөө юуч биш гэж мэднэ гэсэн. Тэгэхээр ер нь бол энэ жоохон сул тал нь л тэлчихэж байгаа юм. Энэ маш том сул тал. Хүмүүс ер нь өөрийг нь юу гэж бодох нь өөрт нь ингэ чухал байдаг гэсэн үг л тийм. Тийм болохоор нөгөө нэг өөрийгөө бас мэдэхгүй гэж ярьдаг байсан шүү дээ. Ярьжсэн шайлж илүүр дээр. Тэг тэр шин чанараас гарч ирнэ. Өөрийгөө бусдын үгээр тодорхойлох хандлагатай гэсэн үг. Өөрийгөө тодорхойлж чадахгүй. Бус хүмүүс юу ч хэлнэ. Би чи ийм хүн юм биш гэд бусдын үгээр ингэ өөрийгөө бодох нь олонтой байдаг. За тэгээд маш шудраг хүн учраас шудраг бус байдлыг төвчдөггүй. Тэгээд өөрт нь шудраг бус байдал болоогүй байсан ч гэсэн зөө. Ямар нэгэн годамжны тарихгүй хүнд шудраг бус зүйл тохиолдвол шууд өөрт нь тохиолдсон юм шиг л үзсэн. Мэдлийн уурлан тэмцэл уурлаа яагаад ингэдэг ингээл. Энд дэглэхэд байгаа мó гэл. Чиний юусоо шудраг биш вэ гэл те. Тэгээд ямар нэгэн тийм хоёр баг тоглож илаа шүү дээ. Тэгэх юм бол өөрөө тэр ялж байгаа багийн дэмждэг байсан ч гэсэн ялагдж байгаа багийн ялаасаа гэж боддог гэсэн. Ийм л одоо зүйл сэтгэлтэй хүмүүс юм л да. Тэг ер нь л дээ. Одоо манай их Монголд байгаа бас хүмүүс их жинлүүр райсан л баг. Тэг өөрийнхөө төлөө зогсохтай чадраас дутчихжээ. Гэхдээ бас бусдад маш их өөрхөн тусалдаг. За тэгээ ямар ч нөхцөл байдалд шудраг байдлыг үнэлдэг учраас харгислыг юусоо төвчиж чаддаггүй. Харгислал зодоонуудын ч юм тиймэрхүү зүйлийг юусоо төвчиж чаддаггүй. Яагаад гэвэл зодоонуудын харгислал гэдэг бол нэг хүн өөрийгөө нөгөө хүнээс илүү давуу эрэхтэй гэж мэдрээд тэгээд тэр хүнийгээ зовоож байгаа үйлдэл шүү дээ. Ерөөдөө тийм болохоор liberal rising хүмүүс яг тэгж ойлгоод яг яахлаарэ энэ хүнийг ингэдэг. Энэ чи шудраг биш гэд тэр хүний төлөө ерөөдөө амар тэмцдэг. Тэг яг угаасаа ингэж маргалдаа зодоо нэгдэн болж байгаа шууд ингэ дайраад орохгүй шүү дээ. Тийм хүмүүс биш. Гэхдээ арга хэмжээг нь авч чаддаг. Ямар нэгэн тийм одоо бичлэг хийгээд шууд интернетээр тавьдаг ч юм уу, эсвэл бичлэг хийгээд ингэ цагдаад өгч юм уу те. Эсвэл яг тэр хүнийх нь ингээд одоо холбогдох мэдээлэл аваад цагдаад ханддаг ч юм уу. Нэг ингэ ямар нэгэн тийм арга хэмжээ өргөдөө авч чаддаг. За нэг тийм шин чанартай хүн байна. Одоо сугар гараар мэдээж өдөрдүүлж байгаа юм чинь урлагийн авьяасыг бас мэдлийн эхэлтэгдэг. Тэрний хвчлэн тэгээд ерөнхийдөө маш гоо зүйтэй альваагаас зүйлээс гоо зүй олж харах дуртай хүмүүс байдаг. Өөрөө яг уран бүтээл хийдэг ч байж болно, хийдэггүй ч байж болно. Тэгэхдээ урлагийн бүтээлийг маш өндрөөр үнэлдэг. Урлаг гэдэг зүйлийг маш зөв хүлээж авдаг тийм хүмүүс байдаг. Тэгээд ерөнхийдөө ямар нэгэн хэрүүл тэмцэлтэй гэхээсээ илүү амар эвтэй найртай нэгсэн сэтгэлтэй тийм газар амар сайн ажиллаж чаддаг. Яагаад гэвэл жинхэнэ хүсдэг тийм юм ээ одоо гаргаж өгсөн биз дээ тэр юм ажлын орчинг. Тийм ээ. Тэгээд ерөнхийдөө бусдад харьцахтаа одоо маш ийдэг бөгөөд болгоомжтой. Нөгөө нь одоо болохгүй юм хэлчихвээ дээ. Гомдохоор юм хэлчихвээ дээ гэдтэй. Тэн дээр их анхаардаг гэсэн үг. Тухайн тэр хүний амьдралыг юу ч болж байгаа юм билээ дээ гэж бодоод тийм маш боломжтой харьцдаг. Тэгээд бусдад ерөөдөө маш их зааж сургах дуртай. Тэгээд бас маш сайн эцэг их болж чаддаг.
байдаг. Маш cute байгааз cute. За тэгээд аливаа зүйлийг яг нөгөө нэг одоо кардинал орд гэдэг утгаараа юмыг эхлүүлэхдээ юм нэлийн эрт хүчтэй, хүсэл эрмэлзэлтэй байх нь юм баг. Тийм. Яг кардинал ордын хувьд бол ингээд юмыг эхлүүлэх баг. Гэхдээ liberal rising хүмүүстэй хамтарч ажиллах юм дуртай. Үнэхээр өөрөө өөрөөсөө ганцаараа юмыг эхлүүлж магадгүй чадахгүй. Дандаа одоо яг тухайн сонирхолтод таарж болох үз тийм хүнийг найзууд болгоод ч юм уу тий. Хоёулаа ингэж хамт хий гэж аюусаа хамтарч чаддаг хүмүүс байдаг. За тэгээд хамгийн сүүлд болохоор зэрэг та суург гаргаа яг хэдвэр байшин дээр байгааг харах хэрэгтэй. Тэгэхээр суург гарагч одоо магадгүй жишээлбэл 12 дээр байх юм тий. Суург гараг нь 3, 4 дээр байх юм. Тэгэх юм бол таны одоо rising sign-ыг удирдах байгаа буюу мандалд ордыг чинь удирдах байгаа гараг нь маш чухал болж ирд юм аа. Тийм болохоор суург гарагч хэдвэр байшин дээр байна. Тэр байшин таны амьдралд маш чухал болж ирж байгаа шүү гэж хэлье. За тэгээд энэ үртэл сонссон сонсогч бүртээ бүгдээрэнд маш их баярлалаа. Баярлалаа. Liberal Rising Part 2-оо сонсорой. Тоотгүй бит хоёр маань Liberal Rising Part 2-оо тэгээд апплод буюу хийчин. Тэгээд YouTube дээр тавьчин. Тэгээд тийм болохоор тэрийг маш сайн сонсорой. 2-р part маш чухал шүү гэдгийг хэлье. Тэгээд Liberal Rising хүмүүс амар их олон байгаа болохоор өөрсдийнхөө бас туршлагыг комент хэсэгт бичээрэй. Тийм байна. За тэгээд манай бит хоёрын хувьд бол төрсний хэсэгтийн үйлчлэгийг одоо ер нь авсаар байгаа. Тэгээд ерөнхийдөө цаг дүүрээ. Тэгээд ер нь бит хүмүүст нь төрүүлж бичсэнс нь эхлээд ингээ хариулаад цаг аваад явж байгаа шүү. Гэдгийг илэрхийлэх таатай байна. Тэгээд жаахан хүлээгээрээ. Кинжана. За тэгээд энэ хүртэл сонсон бүх хүмүүстээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баярлалаа.